Бол. Сайта 3 авчихсан да намайг өгүүлчихдэг шээс. Даан бор ват. Why you mad? Патс худлаа бахан гол гардаг хийсэн хүмүүс л юм гэдэгтэй. Патс нэг нь уулаа. Патс захиатаг байна. Аалчдаг шээс. Нэг гол. Батсан. Патс буцсан. Тибис, тибис. Арон тав тавас барьчихгүй яах вэ? Сон барилгаан байна. Барьлаа л гэдэг юм байна шүү дээ. Тотот биш та. Барьдаг шүү дээ. Бэг юм бэг. Я флашино. Хаймит байхгүй байх шүүсэн. Трап, трап, трап ирсэн. Хайр, хайр, хайр. Чи ач байлтараа. Дахиад нэг улаан юм байгаа да. Акаг нэр. Цонх нээдэл чинь гол бол. Платр. Мута, мута. Ингээл боло. Бэрүү кармалдан сууж агаад нэг хой газар мазар гой авчаач бастай. Бэрүү оруулаад раунд алдчихсан. Аа дэрнэ. Бэкон утлаа. Ер нь биш шүү. Аа дуурахгүй юм. Амдэрдэг. Битгий байна. Чи байл тарай. Чайвс алах шүү. Гана. Аар ор төрж олдсон шүү. Алис чам. Амар амар байршлууд эзэлсэн ба шүү. Чакл. Эй, чакл. Чаклий доор нэг үзсэн шүү дээ. Монгол сервер. Тэг уг нь барыг болчихгүй л байна да. Дэр орц. Жангл. Нөгөөх нь апс тэг жангл. За, апс юулаа болоо. Хаалга руу тулчлаа. Ойрхон, чамтай ойрхон. Айс. За, уг нь болж бүтгэл байна да. Хэрвээ энийг барай хойччвал яах вэ? Нэг эс сорхоо. За энийг барай очичвал юу их вэ? Яах вэ? Их вэ? Аа. Санаа оноо юу байна? Их юм бол. Бол дийгэлтэй хүмүүс гарч байна. Оо хоёр. За. За. Гэс тосгсон, тосгсон, тосгсон. Чорт орооч. Дово. Сэлбэр. Laying down smoke.
Хот мал юм уу? За та. Дээсээ бол хайддаг гэдэг юм чирээсэ. Pista, patas ne? Kapıyı alırsın. Falsa. Yükten. Nada sevin çıkar cirk kuzu. Arın cipsi tiyeli, cipsi tiyeli. Soç, soç, soç tiyeli. Bat. Çart arın konu cipsi tiyeli bat. Arasma. Asıs çöy. Nismakın huanoy oy. Yee taga. Ni smoke zavsarta baina. Baim gartsa shu. Galaalay uchin, galaalay uchin. Tos tos. Ni flash hissen. Tun tos shu. Ba default ants shu. Ni baga. Hatdeg. Aiz. Hatdeg. Big apps tusis. Sult. Kana. Apps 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 tus. Kalisir jol. Энэ хүн ихт ямар сайн чимэг болчихо. Бүр чирэх юм. Бүр юм. Дээр хүмүүс үзээ. Стер стер. Кон. Цаг гүн авч. Ахаса юу ааш түүний бит та. Точ гэд нөгөө. Нэг паласаас намайг алуулах гэдэг юм уу? Нэг тийм геймсэнс мэдрэгдээд шөө. Тэгээ дахиад нэг таандар нэг. Фактхгүй. Таатар агарч байгаа. Аа, мэд нэг. Фон. Бид таанад ээ. Орц шөө. Таныг орц гэж шээрээ. Кажагаар. Боцно. Хараач. Бага бага. Улаан за. Рамп рамп. Б3 А3 явчих хаага үлдээч үлдээч. Бараг цонхоо аргалахгүй шортоос голоо хараад тоглоч. Дөрвөө яв, дөрвөө яв, дөрвөө. Би шортоос тоглоч заа. Коннектор мод дээр тоглоч заа. Кон аваад ир болно шүү дээ. Оо яана, яг тана. Би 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 гүйч наа. Нэг гонт шүү дээ. Апс. Апс босаад шүү дээ. Апс, апс. Яах вэ? Амар сайн. Рэм гарч чуу. Би очсон шээ. Рэм гарсан байж болом за тедэрс. Аа. Паг аут чаа. Би палас харахгүй байгаа. За. Би арч би ар. Баша. Андр орны шүүх. Босч чи би санд чи. Тэмээ сая. Тэр юу? Би тэ нэг л байж ахгүй да. Бас тэгэл очихгүй юм. Карт оруулахгүй цаа хүн чи. Рэп нэгэстэй. Рэп нэгэс. Гараад алан да. Найс. Нос шиш. Кан орш уу яамаа. Хоёр нь би явсан байж болно шүү. Тэтсэн. Рэп ёо, рэп ёо. Баба. Баба шиг. Тэр. Кисээ. Ба, хагаа бол. Чаа. Бид тэ дахиад бодож. Тийм шүү. Бид тэ бодож хийчихсэн. Фактос эс. Йоо, андер, андер, андер. Пүү, дахиад. Ба, хайдаг. Throwing smoke. Incendiary out.
Нэг л андад уусан шүү. Андро. Гол. Голд байсан сүйл харахад. Чи андад наваад хэвчээ. Аа ситэж магадгүй шүү. Одоо шүү нэг наттай хамт рэмп хийслээд өччих. За. Нэг ой голоо хайчих, голоо хайчих. А3 өвчих. Хоёр хүн рэмп хийслээ. Хоёр хүн тав рэмп хийслээ. За гол руу бит яваа. За би тулсан флаш шиг бариад өгөө. Моди дуусах төхөө флаш шин за. Бич гараа. Чиф. Моди дуусах төхөө флаш шин. Хийсэн. Ислэдэг нана бүр өнччих за. Би явлаа. Тайдаг. Хогоо ячээ. За бистаа. Тэр нэг ч парц хатс. Бүр мод зурсчих. Тоцсонсан. Конор ичтэй. Улаан цаа. Трэп. Очлоо. Хойлоор амфил юм. Орч юм уу? Орцгоо. Чи орч. Бүс юм байна олон. Нэг жангл мангл явахгүй юм уу? Уруулаа. Тэ бүсдэх үү? Чи арда. Баранжаа. Зөөж хүний үлдэж. Flash. Сонгуш. Ninja car. Баяр баг. Connector. Nice. Үлээвэстэй. Барьж байгаа үстэй. Барьж байгаа үстэй. Бэртгэл юм байлт. Сейлвертэй бол симпл юм байна. За нөгөө А ганц бэ дөрөв явсан. Nice show guys. Round of trust. Баатахгүй бид нэг одоо 11 раунд авчиж явлаа. Short push. Эпс байсан байна. Аа, нэг фотошоп үү. Даа тааж. Ханаш тагай наагүй. Энд гэхдээ ямар амар засвартай смок вэ? Боксон. Йоо, цагаан дор нэг гол нэг. Бар татчих. What? Цагаан дор. Летер орцсон шүү. Йоо. Нэг уулаа. Би орчих шиг байна. Сэл харагдаагүй үлдэхтэй. Кон орчлоо, кон орчлоо. Аа, биш та. Та би гүйд орно. Чам руу очно. Юу орч? Рампис. Аа, за. Бүгд хоёло бомба унгац юм чи шүү. Хоёло кросс коннектор хавд арч. Би байлдаа төхөт. За би байлдаа төхөт. Яах юм бэ? Яах. Зүр. Тавьчихлаа. Трипл юм уу? Оо чи ядаж хаан тавьсна хилдэггүй юм уу да бороо. Флаш энэ. Бага ба. Цаг хийчих. Занас. Хоша. Чи паласаа уцчих. Тот шорн ба. Гол олон кэр. Гол паташ шиг ана. Хат сэрэд шивчлээ. Рэп параарай. Гол хагадахгүй. Рэп зүтэш нэг автсан. Рэп дурж шоо. Рэп парна. Танк бохон шишээ да. Бэбэх. За. Рэп нэг өөх юм итгэв. Дүрөө эс юм шүү. Бид үсэн апс.
Ирүүл рампс юм дээр бомб нунц. Коннектор, коннектор. Кат, кат, улааш шүү. Джангл авчсан орчлоо. Оо амир, эс ин аваа. А баг, а баг. Бид олш шүү. Бид олш. Бид улааш шин. Чэр, чэр нэг, чэр нэг. Юу тийм бестер нэрч. Андрансан. Йоо. Тахаа болоош, тахаа гिचи. Амитаса. Манай кана атрлээ. Манай ана. Жангл. Кана нэг орсон даа сая. Ашо аа. Кан нэг уушаа. Фат тэгэлтэй. Нэг хөлдчлөө. Э. Сити орц. Болт та бом. Нэг нь таш шүү. Болт байсан юм. За энэ талаас одоо тэгэл алдвал энэ раунд алдвал хожигдл ч дээрээс. За айгуу эвтэх нь голоо эзлэх гэж би цонх устаад үгүй. За. Тим алдаад л очиод. Би шаард сунгаа заа ёо. Гад ийс. А ерөөсөө соортмар сунгах шаардлага байхгүй голоо эзлэх болчих зүгээр. Би флаш нь байж байгаа гол руу нэг флаш ийс. Коннектор флаш хийлээ ойртох уу? Таны. Флаш хийсэн коннектор л нүдэ. Чор чор чор. Сит ян. Авта. Тас байм шүү. За би нэг А1 үхчихлээ шүү. Одоо А1 тойроо дөрөө тойроо дөрөө. А-гийн хүн байж байгаагаар битий үхэрэ. Аль болох нуугчих. Эстрэ. Ача сит нэг эсвэл бол джангл авчихсан бол. Аа дефолт авта. За гурван палас орчихно шүү дээ шүү. Эстрэс авта шүү. Дэс тавиг флаш тоо. Яха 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 дими. Та фэч. О, жанг жанг. Жанг шо. Авто шир баг. Кан кан кан. Жанг кан. Аа энэ дэр яд юм блэ. За голоо дахиад эзэлсэн эзэлс цонх хотл. Энэ голоо эзэлээ хийж байгаа юм шиг байна. Йоо. Цонх хит цонх. Байж гараа би флаш миний флашаар гарчих. Хийсэн. За битээ яг бит дайраа. Гой гой байра. Оо май гад. Бити дараарэ гэдэг тачтай. Баярлалаа. Дөчингурав нэг 26 гэж. Энэ айлын Shining Star нүг нэг Gold официал байж их хэстэ хүн байна да. Оогэн. За би CT за Stair Jungle тулсан флашер гарна. Jungle-ийн үүдэг мол эдэн. За усан дашаар өдр. Би Jungle-ийн хөшөө онжой. За.
Чи юу ярьж байна? Чангл, чангл, чангл. Чангл ачи тулгаж хийх гэдэг юм уу? Үгүй шүү дээ. Тулгаж. Үгүй шүү дээ. Наа наа хэл. Коннекторыг хааж хийн шүү дээ. Тэгвэл ч бүгд үгүй шүү дээ. Хаагаад ич, хаагаад ич. Чангл ачи. За би чи сэтгэ. Смокнот ер нь тулаа харч л давсартай ш. За ир ир хөө. Хигэр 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 хигэр. За. Орой орой. Урд гараад өгөрөө. Тэр тавцсан. Ба бомба тавраа за. Вау, бамбай. Тик тикэд гарахыг харж байгаа за би. Кан канк. Эй, кан хоёр. Чи нэг. Найс сити. Сити сити сити. Найс. Йоо. Йоо. Бомба дэвэч виста. Арам, ручд юу хамгийн сүлд очиж тавих юм. Тэ, бомба хийчихсэн. Тэдэр өмэгтэй навч мэгтэй навч гяна. Бэрэг үч бэрэг үч. Наач одоо моо боттой байгаа. Моо бот гэж шин зүгээр л ороо аалах гэрэс. Эхний хүн цонгоор өсрөөд бус хүмүүстэ мэдээлэл өгөрөө за. Би маркетинг цогт нь өөртөө галаа онтор гараа хоёр флаш шиг. Ондог флаш хэрэггүй зүр шууд дээгүүр флаш харшаа. Гадаа онтор. Тавлаа. Баг тойр шүү. Алга гараг. Багарлаа. Сайт натэн нэг үү? Уруула. Цагандаа тоол. Нух дуут. Юу нөө цагандаа тоглох? Одоо зүгээр 50 голоо эцэлчих. Бити байр. Эцэлэл хөнгө болонгот нь буцаа нийлч. Гардгаа ичгээ цонхгүй орч. Яндрал. Кон флашсан. Бити урагшил, бити урагшил гоож ш. За би цонх утсан. За одоо ингээд буцчих. Бүгд нийлээд бэрүү нийлээ, бэрүү нийлээ. Нэг хүн голдоо үлдээр. За шортос ирэн ш. За бэ дээр дөрүүлээ юм бийхгүйгээр зур контактлаад орчих цаа. Хүн харагдвал байлдаад орч. Наа чи тактан дээр гардыг юм байл ш. За карын тактан дээр. Хаандар багхгүй ч. Баруун наса кэр цаа. Би кар үсрэхийг харж байгаа. Хоёр тал шалгаа өргөжлөж. Яг энэ баруун ч байгаа шүү цаа кэр. За байхгүй бол орой орой. Сайт наар. Бага сайт наар, сайт наар. Шот. Шот сайт наар. За за энэ титлаасаа энэ эдтэй тоолно гэдэг үл яг үнэн дээ. Хэцүү л юм байна. За манайх нөгөө талаасаа алнаа. За за энэ раундыг өөрсдөө мэт. Хийлээ. Яг гац авчих. Сагсаа стрим хийж байгаа юм уу юу? Хатаа. Токсэм л гэдэг л дээ. Тэгэлгүй байх. Пуш. Юу болоо? Яаж шигч вэ? Яаж тахсан юм бэ? Дүүлт гарлаа. Кон.
Ерөнхий бэр юу? Тэгээ. Сонсон. Шогоо, шогоо. Нэг нь коннекторс зөнгөж марк дэрнэ. Чи шууд ер нь апса татаад үл. За, за. Шот авчиж. Хоёр. Окей. Сүнс. Энд яг юу болоод байгаа бэ? За, хатруу би газар ирсэн юм. Хатруу гоё. Crossfire оруулаад алаад байх гоё. Оруулаад нэгнийхээ кроссыг харж өгөөд нэг баг луга айдл нэг ганц раунд, хоёр хор раунд авчих да. Би конто авсан шүү дээ. Авто би юмд нь чөглөд үхэж шачвал тирээд үхчихв. Би тагтаг. Рапч оруулаарай. Big apps нэг. Уу! Перүүн нэг орчлоо туслаараа. Бир орчсон байна. Цагаа дарахын сая. Пинч авчих. Гол олон, гол олон. Big apps нэг нийлж байна. Би алдсан уу саяны үнэг? Oh my god, алдсан гэдэг шээс. Чи apps арчих, карас apps арчих. Би эндээ шорт харлаа. Намаг алдуул ба, би ил гарцчих зогсож байгаа шүү. Чи чэр нэг биш үү? Чи. Голто хоёр. Хай битдик үсэ. Big apps. Арчам. Чижи! Пендро алсан ёо зүр яг новшин болоод өнгөрчихвөө. Зүр аны шилдэг юм байлаа сайныгаа. Юу мажор зажор ёс. Яа, зүр миний эсний цэвэр скил яг сая гарлаа шт. Холи шэт. Бараг сийлвэртэй симпл нь үний юм шүү дээ.